удаага нэг хой болоод ингээд навчсан бүр удаага хой болчихсон юм чилгээний юм. Болоог нь илүү уртнаас л удаан жагнаа. Эмчилгээний зүрх суудлын бүгэхтийн сан маш ихтэй амин дүмүүд. Өнөөдөр намрын бараг 9 сарын 5 байрлаж байгаа. Намрын их гой налгар өдөр. Туул болтоогүй аялаа, дуустай аялаа. Усан дараа сайхан наглыг намрын гой налгар өдөр. Тэгээд жимс зүгээд нэг сайхан цэвэр байгаа. Энэ бол дээдийн жаргал. Монгол орнууд үнэхээр гайхалтай. Деваажин, дэлхийн деваажин.